Чи бусдыг юу бодож байна гэж өдөр болгон санаа зовдөг бол чи өөрийнхөө амьдрах байна. Чи бусдыг юу бодож байна гэж өдөр болгон санаа зовдөг бол чи өөрийнхөө амьдрах байна. Өөрийнхөө амьдралаараа амьдрах байна. Бараг 80% хүмүүсээ юу бодож байгаа, юу ингээд над бодож байгаа ингээд амар их бодоод байдаг. Яг гэвэл бусдын юу бодож байгаа нь илүү чухал гэж боддог. Харин чи өөрөөсөө асуусан чамд юу нь чухал вэ? Юу яаж амтмаар өөрөө юу хүсэж байна гэж өөрөөснийг асууж үзнэ. Бид нар хүмүүс ингээд зориглоод амьдарч байх юм бол дараа нь эцэстээ бид нар өөртөө л гомдно. Яг гэвэл өөртөө яа сонсоогүй, өөртөө яагаад хүссэн зүйлээ хийж болоогүй ингэж боддог. Тэгээ тийм учраас ялангуяа хүүхдүүд одоо ингээд 12 ингээд төсөж байгаа хүүхдүүд ингээд өөрөөхөө ингээд амьдралаараа амьдрахаар ингээд юу хүсэхээ, юун сурах уу, эсвэл би ингээд ажил хийх үү, эсвэл би gap year авах уу гэд амар их боддог. Тэгээд үедээ өөрийгөө олох гэж ингээд амар их хэцүү байдаг. Яг гэвэл юу одоо ингээд суултаа чи ингээд багш нь ингээд чи хичээл хийх ёстой гэдэг хичээл ингээд зааж өгнө. Ээж аав нь чи ингэж их ингээд заал ингээд хүмүүс чамд юу хийхээ ингээд хэлдэгээсэн. Харин одоо чи ингээд том болчоод юу хээ сайн мэдгүй болохоор амар ингээд хэцүү санагддаг. Яг гэвэл чи одоо баг анх удаага өөрийнхөө хүссэн юм хийх болохоор ингээд хүссэн юм ингээд өмнө чи хүссэн зүйлээ хийж чаддгүй байсан бол одоо чи хүссэн зүйлээ ингээд хийхээр одоо ингээд зориг хүрдэггүй. Яг гэвэл хүн чамд хэлээгүй шүү дээ. Чиний хийх ёстой, чи яав тэрийг хийх ёстой гэдэг. Тийм учраас хүмүүс тийм ялангуяа одоо яг 20 гарч байгаа эсвэл 20 настай эсвэл 30 гэсэн болно шүү дээ. Хүмүүс амар ганцаардаг. Яг гэвэл тийм мэдрэмж амар их ингээд мэдэрдэг. Тэгээд тэрийг ингээд хүн ингээд ойлгохгүй гэж боддог. Харин баг бүх хүмүүс, баг 100% бүх хүмүүс баг тийм бодолтойсэн. Одоо юу гэх вэ? Би юу яах вэ? Би буруу үйл хийжүүл яах вэ гэж бодоол. Тэгээд би ч гэсэн ингээд яг ингээд 18 маа төгсөөд амар их ингээд боддог гэсэн. Би баг сэтгүүрийн ясаа ингээд юу их вэ гэх тэр үеэс ингээд амар ингээд боддог гэсэн. Одоо миний ингээд амьдралын зорилго юу вэ гэд тэр их амар боддог гэсэн. Тэгээд тэр нь болохоор одоо л би бодчихлаа. Тэгтээ би тэр нэг номоос уншижсэн. Амьдралын зорилгоо чи олддоггүй. Чи өөрөө тэрийгэ бүтээдэг. Одоо бид нар ингээд амьдралаа зорилгоо ингээд олохол яваад байдаг шүү дээ. Хаагаал юу хийх вэ? Би одоо ингээд амар нэг юм гацсан мэдрэмж ингээд байгаад байдаг. Би юу хэ мэдэхгүй байна. Ингээд би нэг хийжүүл би ингээд яах вэ? Надад өөр юм цаг хийх байхгүй. Би ингээд энэ ажил очвол яах вэ? Би энэ хичээл суучихвал яах вэ? Гэт амар их юм боддог. Тийм учраас амар гацуу мэдрэмж одоо ингээд толгоонд ирсэн мэдрэмж өгөөддөг болохоор тэр ингээд амар ганцаарсан мэдрэмж өгдөг. Тэгээ тийм учраас тийм үед өөрийгөө ингээд сайн сонс. Өөрийгөө ингээд хүн ингээд өөрийгөө мэдгүй учраас ингээд юмаа ингээд сонгохоо мэдгүй байдаг. Ялангуяа жоохон багасаа ингээд багасаа бид нар ингээд хүүхэд байхасаа өмнө ингээд ээж аав нэг чи энийг хийх ёстой байна ингээд өмнөөс ингээд сонгоод өгчдөг. Ялангуяа багш эдэр нь өмнөөс нь чи ингээд хийчих гээд өмнөөс нь сонгоод болохоор өөрөө дараа ингээд сонгохоор амар хэцүү болчдөг. Дараа нь юу сонгохоо мэдэхгүй, юу яахаа мэдэхгүй. Тэгээ тийм учраас та нар ингээд амьдралынхаа зорилго гэдрээ ингээд өөрийгөө ингээд хаагаад та нар хийж болохгүй. Яг тийм одоо яг тийм юм шиг та аж аргалаач хайгаад хийж болохгүй. Та тэрийг өөрөө бүтээх хэрэгтэй. Та амьдралынхаа аж аргалаач бүтээх хэрэгтэй. Өөрийнхөө
яагаад амьдарч байгаа, яагаад таныг өглөө босоод алхуулж байгаа, яагаад таныг өглөө босгоод таныг ажил руугаа явуулж байгаа. Тэгэд та ингээд өглөө ингээд босгоожсэн болно шүү дээ. Гэтэ яагаад юу таныг ингээд өглөө ингээд босгож байна? Тэгээ та яг юунд танд илүү дуртай вэ? Таны ингээд ялангуяа өөрийнхөө дотоод мэдрэмжээ ингээд сайн мэдэх гэж юм байгаад байдаг. Таны ингээд юу дуртай, таны юу дургүй гэд та ингээд заавал туршаад үзэх хэрэгтэй. Туршааж үзэхгүй бол ингээд та ингээд юу мэдэхгүй байх юм бол хизээж тэр газартаа байгаа л байна. Ялангуяа та GPA ингээд ашиглаж байгаа үед та ингээд буруу замаар цогцвол тань дахиад шин зам гараад ирдэг. Хизээж таныг чи буруу зам явсан байна. Чи ингээд буруу зам тэнийг юм уу гэж ингээд хэлэхгүй штэ. Чи ингээд дахиад өөр зам байхгүй гэж хизээж хэлдэггүй. Шин зам гараж ирдэг. Тэр нь урт байна, богино зам байна. Тэгээ тийм учраас эхлээд заавал туршаад үзэх хэрэгтэй. Тэгээ бүх хүмүүс одоо ингээд ялангуяа 20, 30, 40 гээд амьдралд юу ч гэсэн тохиолж болдог. Гэхдээ тэр үедээ ингээд хаяа ингээд гатсан үедээ одоо ингээд юу хийхээ мэдэхгүй юм даа. Яг өмнө туршаад үзэх хэрэгтэй. Тэгэд тэр нь ингээд болох бол юм ингээд сураад авна шүү дээ. Би энэ дургүй байна. Тэгэд ингээд та ингээд өөрийгөө хичээгээл өөрийнхөө бие ингээд яагаад хүчлэл яах юм бол таны бие чинь дараа нь жоохноо ингээд тань руу сигнал өгдөг. Ямар сигнал ч гэдэг. Ялангуяа би нэг сургуульд сурч байсан. Нэг Stockholm University Bachelor гэдэг Stockholm University. Тэгээд тэр үедээ би тэр юмдаа тэмх дуртай байгаагүй гэж хэлэх юм уу. Надын сургуульдаа сурч байхдаа надын тэр хичээлээ сурч байхдаа би амар нөгөө яддаг гэсэн хэрэг унтаач гэсэн ингээл амар ядраал тэгэл одоо миний бие маань одоо би ингээд өөрийнхөө ингээд дуртай юмдаа сурааг болохоор би ингээд өөрөө ингээд дотроосоо дургүй болохоор тэгээ тийм болж байгаа. Таны бие чинь дараа нь өөр чинь маш их хэмэлдэг. Та тэгээ биеийг маш их сонсох хэрэгтэй. Биеийг сонсож сур. Тэгээд юмаа ингээд fail болсон гэсэн юмаа ингээд алдсан гэсэн юмаа ингээд хаяада буруу зүйл хийсэн гэсэн тань дараа нь сурамж болдог. Хизээж та тэрийгэ 80 настай үед би нэг буруу хийцэндээ гэж хизээж бодохгүй. Та өөртөө л баярлан яадаг бол туршаад үзсэн. Болохоор тэг ялангуяа чи 20 настай, 18 настай яг баг настанда бүх юмаа ингээд хүссэн юмудаа яг тэр үедээ л туршаад үз. Яадаг бол одоо чи 30 настай, 40 настай хийж болно. Гэхдээ чамд илүү их responsibility байгаа. Одоо магадгүй гэр бүлтэйж магадгүй эсвэл ажилтайж магадгүй. Тэгэхээр хийхээр там цаг хугацаа ингээд маш бага байж магадгүй. Тийм учраас яг teenage одоо ингээд 20 эсвэл 18, 17, 18, 19 гэр бүлтэй амьдарч байгаа хугацаанд тийм юмудаа бүх юмудаа туршаад үз. Туршиж үзчихээ дараа өөртөө маш их талархна. Тэгээд буруу жисэн дараа нь ингээд яг GPS шиг энэ буруу зам ингээд байх юм бол дараа шин зам гараад ирнэ. Хизээш ингээд юм туршиж үзчихээ тий дахиад ингээд энэ буруу юм байна. Хизээш тийм ингээд байхгүй. Заавал юм туршаад үзчихэж шинэ юм гараад ирдэг. Тэгээд өөртөө маш их сайн итгээрэй. Чи өөрийнхөө номер 1 фан байх хэрэгтэй. Өөрийнхөө шеэрлид байх хэрэгтэй. Өөрийгөө 110% итгэх хэрэгтэй. Өөр хүмүүсээс гадна чи өөртөө хамгийн түрүүнд итгэх хэрэгтэй. Тэгжээж дараа нь өөртөө маш сайн итгэж дараа нь хүмүүс дараа нь чамд өөрөө итгэлэн юмаа хэлээ чи заавал өөртөө заавал итгэх хэрэгтэй. Тэгээд хаяа ингээд бидэд амар гатсан мэдрэмж байдаг. Би юм хиймээрээ дэдтэй би ингээд энийг хийж чаддгүй. Тийм байдаг хүмүүс ингээд бүх хүмүүс мэдэрдэг. Бүх хүмүүс тийм мэдэрдэг. Харин чи тэрийгээ заавал өөртөө сайн бодох хэрэгтэй.
өөртөө бичих хэрэгтэй, өөртөө яар, эсвэл өөртөө ингээд хүмүүстэй яар. Ингээ юм тэрийг ингээд тоохгүй өнгөрөөлөх юм бол дараа нь одоо ажиллаа гээл тэргээд ингээд сонсохгүй ажиллаа өөрийнхөө distract хийгээл юмнуудаа үзэл, кино үзэл, юм мэдээ бичээл ингээл юу байдаг өөрийнхөө distract хийгээл хамбал 30-40 жилийн дараа тэр чинь тийм жоохон байсан юм чинь том болоод ирдэг. Тэр том юм чинь дараа нь тань ингээд би чинь амар шок өгнө. Таны би чинь тэр чинь том болоод ингээд дараа нь шууд та баг өмнө одоо нэг юм жоохон заавал хэлж өмнө жоогноос нь өөрийгөө сайн сонсоод жоохоос нь ингээд өөртөө зүгээрээ гээд өөртөө ингээд нэг хамгийн сайн найз болоод тэр үедээ хамгийн хэцүү үедээ өөртөө хамгийн сайн найз болоод тэр юмаа ингээд авна өөрийгөө ингээд сайн ойлгоод яваад тах юм бол тэр чинь дараа нь чиний ертөнд юу чинь том болоод юмаа өөрийгөө сайн ойлгох юм бол та юу хүсэн зүйлээ амар сайн мэднэ. Өөрийгөө сайн мэдчихэж дараа нь хинч танд юу бодсон хэлсэн тэр нь хизээж хамаагүй. Тийм учраас одоо чи ганцаар байвал гацсан мэдрэмж өгч байгаа юм бол амар хэцүү цаг ингээд туулж байвал өөрийгөө сайн ингээд тэврээд тэгээд өөртөө хамгийн сайн найз бол чи хамгийн сайн найзтай юу гэж хэлэх вэ? Тэг бүх юмнуудаа өөртөө өгчиж чи дараа нь тэгжэл сайн болно. Өөрөг ингээд тоохгүй ингээд тэр юунаасаа толгооныхаа өөрийнхөө юунаасаа ингээд гүхгээл одоо ингээд distract ингээд уцаа үзгээл юмаа бодохгүй ингээд яваалах юм бол тэр чин дараа чиний юу чинь хэдэн мянгаар том болоод чамд хэдэн мянгаар амар хэцүү байна. Тийм учраас өөрийгөө сайн сонсож сураарай. Тэгээд өөртөө 110% итгэж итэг. Тэгээд чи ингээд энийг бичлэг ингээд үж байгаа бол би чамайг итгэж байна. Чи яагаад гэвэл энэ бичлэгийг үж гинэ гэхэд энэ чамд одоо ингэ мэддэггүй амжсан дотроос чинь чи маш том юм хийх хүн байна. Чи өөртөө заавал итэг. Тэг хийх юм аа өөрөө сайн өөрийгөө сайн өөртөө сайн сонс. Өөртөө 110% итэг. Тэгээд өөрийгөө тийм жоохон хэцүү үедээ жоохон өөрийгөө тийм мэдрэмжээ мэдэр зүгээр ингээд Google явахгүй. Тэр мэдрэмжээ мэдэрч ийж тэр чи илүү хүчтэй болно. Мэдрэхгүй ингээд яваалах юм бол тэр мэдрэмж чинь хэлсэн штэ том болол дараа чамд амар хэцүү. Тэр чинь амар том болчвол дараа нь амар чамд амар хэцүү бол. Тийм учраас өөртөө 110% итгээрэй. Тэгээд би энэ бичлэгийг хийж байгаа яагаад учраа гэх юм бол би ингээд яг 12 ингээд төсөө гэх юм уу яг тэр үед би ингээд амар ингээд жоохон тэр нэг 6 сар амар жоохон хэцүү байсан. Юу хэ мэдэхгүй байсан. Би одоо ингээд мөрөөдлөдөө жоохон мөрөдөл байсан. Гэхдээ би амар жоохон ингээд гацсан мэдрэмж амар өгөөдсөн болохоор ингээд над жоохон амар ганцаардлын мэдрэмж ингээд өгсөн. Ингээд би амар их мэдэрсэн. Тэгээ тийм үедээ би яг амар ном уншаад тэгээд гүйж эхэлсэн. Тэгээд өөрийгөө жоохон ингээд таних мэдэх гэж олон юм хийгээд өөрийгөө ойлгож ийж дараа нь ингээд юм туршиж үзсэн. Юм туршиж улгаа юм болохгүй мэн ингээд өөрөө ингээд хийсэн болохоор тэгээд яг тэр үед би ингээд ийм бичлэг байхаас гэж амар хүсдэгэсэн. Одоо ингээд хүн ингээд ийм юуны талаа яриад тэгээд би өөрөө амар ганцаарчсан байсан болохоор ингээд тийм байдгүй юм уу гэж мэдвэсэн. Тэгээд ийм бичлэг тэгээд тийм учраас хийж байгаа. Ядгүй ганцхан би биш амар олон хүмүүс ясан тийм мэдрэмж авч байгаа болохоор би тэрэнд нэг найз юм шиг ингээд хэлмээр байна. Тэгээд энэ бичлэгийг үзсэн та нарт маш их баярлалаа. Өөртөө заавал итгээрэй. Тэгээд
өөрийнхөө хамгийн сайн найз болоорой. Тэгээ дараагийн бичлэгээ үзье. Тэгээ дараа үзье.